Угаасаа яалт ч угаа наадах нь хамаагүй гоё юм байна. За, гоё Монгол өглөөний цай. Зүгээр гэртээ найзуудыг урьдаг болчихсон байгаа. Тэгээ зүгээр meal prep хийж өгөөд хоол хэдүүлээ болгож. Attendance with her meal prep гээд. А, бас тийм те. Өглөө каргоноос юм аваад би. Тэгээ сая найздаа каргоноос онгойлгож үзүүлээ сууж. Босоод захиалж утсан. Угаасаа яалт ч угаа наадах нь хамаагүй гоё юм байна л даа. Тийм үү? Very cute. Энэ айгу тийм natural lash. Энэ миний жоохон айлгуутах lash гэх юм. Манай үүд. Нөгөө найзуудынхаа нүд рүү зүгээр шууд ингээд камер ингэчдэг чаавас. Манай тэгээд hi гэж хэлж сурч явах шиг байна дөө. Тэгж байгаад нар болоод дуусдаг. Харин тийм. Күү. Чинь Үбэ мача. Энэ байршлаас бичихэд ямар байна? Нөгөө хөшигний маань сүүдэр ингээл нүүрэн дээр янз бүрийн ийм line үүсгэж орж ирээд байна л даа. Гэхдээ онгойлгох чам бол халууцах гээд байна. Ямар өнөөдөр жоохон girly мэдрэмж төрөөд аймар эмэгтэйлэг энерги жоохон нэмэгдээд айлгуутмаар санагдаад би бүр нүрээ будас гээл бод. Будах будахдаа араа сормуус мормуус. Хэзээ ийм болчихсон яана уу? <laughs> Энэ будсан нүрийг бас ашиглах хэрэгтэй болов уу? Гард юм уу? Арай л fancy dishware тийм. Гэхдээ яг interior wise аймар гоё юм байна. Love it. Аа. За, гоё Монгол өглөөний цай. I feel so Mongolian now. Би гол нь Өргөмөндөө баясгаад. Би өргөмөндөө аймар дуртай. Тэгээ сүүлд нөгөө.